Улаанбаатар хот байгуулагдсны 381 жилийн өнөөдөр тохиож байна. Түүхтэн өмнөхөн шинээр томилогдсон нийслэлийн засаг дарга бөгөөд Улаанбаатар хотын захирагч Сумын удирдлагын манай сэтгүүлч цагийн асуудлаар ярилцсныг одоо зөвлөе. Хорин тав цаг мэдээллийн хөтөлбөр үргэлжлүүлж байна. За энэ удаагийн тодруулга хэрэгслэхт маань за Улаанбаатар хотын захирагч бүл нийлийн засаг дарга Сумын газар оролцож байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр таны тухайд бол маш онцлогтой болж байна. Улаанбаатар хот байгуулагдсны 381 жил гэдэг энэ том айн босгон дээр бас Улаанбаатар хотын захирагчаар ингээд компьютерт ажиллаа дөнгөж аваад удааг байна. Мэдээж одоо олон нийтийн хүсч хүлээж байгаа зүйл бол танаас асар их зүйлийг хүлээж байна. Тэгээд бол эх 4 жилд их зүйлийг хийгээсэй гэдэг зүйлийг хүлээж байна. Мэдээж одоо ой байгуулагдсан түгээсээ эхлээд бас ярьслаа эхлэхүүд нь. За юуны юм нь одоо бас энэ цөхөр бэлгцээр дамжуулаад нийт одоо Улаанбаатарчуудаа нийслэл Улаанбаатар хот үүсч байгуулагдсны хөгжсөний одоо 381 жилийн ой баярын мэндийг хүргэе. За хотын өмнгийн иргэн хөгийн хөвд бол ер нь Улаанбаатар хот бол орчин сайхан одоо шийдэл бүхий хот болосоо гэж энэ хөгд байхаас л гэж мөрөддөг байсан. Дэлхийн гадаадтад олон улсдад бас очиж тэнцээ уралдаанд оролцож ажиллаж байгаа одоо бизнесийн олон чиглэлээр бас ажиллаж исэн дэлхийн хотууд нь ер нь хүндийн аюултай тэр дэд үтс тэрл логистикийн одоо төвүүд нь ер нь бусад зохион байгуулалтын төлөвлөлт нь ер нь олон улсын стандарт гэдэг бол хүн рүүгээ шилжсэн. Хүндээ хүрсэн одоо хүнийхээ одоо энэ орчин тойронд амьдрах одоо нөхцөлийг бол одоо яг хүндээ шилжсэн байдлыг зохицуулалтууд төлөвлөлт хийсэн гэдгээрээ бол одоо гайхалтай байдаг. Тэгм учраас Улаанбаатар хот бол манай улсын эдийн засгийн 68%, хүн амын 50%, за нийт мөнгөний үйлдэл чинь 85%, аж ахуйн нэгжүүдийн үйл ажиллагаа явуулж байгаа 30,000 аж ахуйн нэгжүүд байгаа. Ер нь төрний чинь 75% нь нийт Улаанбаатар хоттой бас ажил амьдралаа зохицуулж өрсөлдөөн үйл ажиллагаа явуулж байгаа. 1639 онд одоо анхлаа төөргөө нэртэйгээр хот байгуулж энэ хотын түүхийг бол тэндээс эхлэхэн зүйтэй гэдэг. Наяа тооны сүүл 90-аад оны их үеийн өдрлгүүд бол бас энэ бол тийм зохистой байдлаар шийдсэн юм үздэг. Тэгээ энэтэй холбогдуулаад ер нь одоо би ч юм уу өрнөгөө өрнөөг бол гэж боддог. Улаанбаатар хотын харьяат хотын өнгөнхөө ер нь мэдээж түүхүүд эцгийнхээ одоо өвдөж байгаа бас үсэл гарлаас харьяа гарлаас бол одоо үний энэ яваа насны бүхэлд түүх эхэлдэг гэж боддог. Эхдээд хуцаалгын санаар гоо тавсны тава өгсөлөөд тэгээд өдрөө нэлийн ажлангуй ч юм уу тийм инээдэнтэй зүйл яриад тэрний үгээр өндөргийн ганазар тийм одоо төрснөөс хойш одоо Улаанбаатар хот бол тэр үеэсд ингэж бас өгүүлж явдаг. Тийм учраас одоо манай Өвөрнгай аймаг манай хошуунаас гэж хотын хоёр дахь дарга нүчи юм аа гэж. Тийм одоо бас зүгээр дунд нь гэдэг юм нарийн болоо авчлахад тэгээ ер нь өссөн төрсөн нутаг гэдэг бол хамгийн сайхан зүйл. Тэгээ би энэ Улаанбаатар хотоо бол химэлттэй эдийн засгийн босч ирсэн аль дээр гэдэг нь одоо бас хөдөлмөр эхэлт. Улаанбаатар хотын иргэдүүд бүгд орлоготой байх хэвээр өөрөнгөсөн өссөн одоо хөдөлмөрөөр эхэлдэг байх хэвээр төр нь маш оновчтой зөв зохицуулт хийж өгдөг байх хэвээр төрийн одоо зохицуулт гэдэг нэрийнд оруулах нь хотын үйл ажиллагаа буюу энэ бизнес үйл ажиллагаа эрхэлж байгаа хувийн хвшил аж ахуйн нэгжүүдээ одоо дарамтлалтгүй шахтгүй дээрэс нь одоо бас залхаадгүй ер нь дөрмөн шуурга үйлчлдэг эргээд одоо төр хувийн хвшлийн түншлэлийн хүрээнд энэ хот ч гэсэн ер нь өөр хувийн хвшлийнхаа оролцоо дотор цаашаа өгчих хэрэгтэй гэдэг юм л байр суурь. Тэр бас та бас ажиллаад өнгөж авахдаа ажиллаа авахынхаа өмнөх гэдэг юм одоо иргэдийн анх дахур хуралдааны дараа бас хилжилттэй сэтгүүлчтэн дээрээс ажиллаа явнаас эхлэх байх юм дээр хотын нэг номер тулгамцсан өнөөдрийн асуудал бол түгжрэлийн асуудал гэдэг яаж зөвцөх вэ? Өнөөдөр та бид тэ 6 цаг ажил дараалал одоо яаж гэртээ харин даа гэдэг асуудлыг ер нь дараг зэрэг гихгүй л одоо нийгэм даяар одоо хамгийн том бэрхшээл болчиход байна. Энийг одоо ямар хуу байдлаар шийдвэл зохих вэ гэсэн та бол мэдээж урт хугацааны бодлого төлөвлөлт хэрэгтэй гэж хэлдэг. 4 жилийн дараа Сумын газар гэдэг хотын дарга дүгжлийн асуудлыг за би ингээд шийдчихсэн шүү гэдээ яриа сууж явах тийм боломж байна. За ер нь боломжгүй зүйл гэж байхгүй шүү дээ. Зорилго өөрөө том байх хэвээр. Зорилго маш тодорхой байх хэвээр. Өмнөдөр сурсан төлөвлөлт байх хэвээр. Төлөвлөлт тооцоо судалгаа. Энд чинь зүгээр одоо шин би нэг өөрийнхөө дур хүслэр ч юм уу одоо ингээд чигчээ гэдэг зүйл байхгүй. Мэдээж санал бол гарна. Одоо хэдийн хотын дарагч гэсэн бичих хүн. Тэгээ хөөнийга зүгээс одоо ер нь ерөнхий одоо тэр цагийн менежмент хийх асуудал байж гэн. За нийтийн дэвлийн зохицуулалтын асуудал байна.
зөв буруу өрөөлтэй асуудлууд бай. Дээрээс нь ер нь Улаанбаатар хотын одоо үйл ажиллагаа явуулж байгаа тэр буруу өрөөлтэй машин, зөв өрөөлтэй машин. Тэгээ такси үйлчлэгийг бид яаж явуул? Төлбөрийн системийг яаж нэвтрүүлэх юм? Чи одоо энэ хотын хажууд зогсоол байгаа. Энэ зогсоол төрч одоо өглөө 8 цагаас хойш тавайл орой 17 цагт ажиллах ялтал болж байгаа шүү дээ. Тэгээд энэ 200 гаруй машин зогсоолоос ер нь хөдөлж байгаа нь 40-50 машин хөдөлж байна. Бус нь хөдлөхгүй. Одоо энэ чинь татврын аргаар бүрчилсэн татврын аргаар одоо ихний хилжин зохицуулт хийх гэдэг үзье гэсэн. Тэр бол олон нийтэд мэдээж таалагдахгүй. Алаас руу нь орж байгаа учраас. Тэгээд энэ ерөнхийдөө чинь сонгуулийн өмнө магадгүй энэ асуудлыг шийдэж шууд татварлаа орё гэхээр иргэдийн халаастай асуудал яригдж байгаа учраас энэ сонгуулийн үр дүнд нөлөөлөх Монгол Ардын намын нэр дэвшигчээс нөлөөлөх үедээ гэсэн ийм болгоомжлолын үднээс судалгааны ажил явагч гин гэдэг ийм тайлбараар арга цагаад байх үедээ гэсэн нэг ийм бас хардлага байна. Яагаад ингэж харж байгаа нөхөр одоо малын үеийн татврыг л одоо яг усыг хурлаар ярьж байгаа шүү дээ. Тэгэхэд малын үеийн татврыг бас сүүлийн 10 жил ярьж байгаа. Одоо нэг биелэл олгож байгаа шүү. Яагаад дэмжигддэггүй байсан мэдээж тодорхой хөдөө орнод гэж санал авахгүй гэдэг ийм асуудал яригдсэн. Үүншгээ төгжрлийн асуудал ингээд сунжраагаад байх ийм боломжтой юм шийдтэй гэсэн магадгүй нөгөө сөрөг хүчний үзэлч байж болох юм л да. Энд дээр та нэг тайлбар хийлээ шүү. А татврын зохицуулт гэдэг нь өөрөө COVID-19 гарчихсан байгаа. Эдийн засгийн энэ хөнгөлөл байдал өнөөдөр төсөв ямар байгаа вэ? Нийслэлийн төсөв бас яг тэр шиг л хүнд байна. Тэгэхээр энэ төсвүүд нөхцөл байдлыг авч гарахын тулд өнөөдөр зөвхөн татврын зохицуултаар хийнэ, татвараа нэмнэ гэдэг ч юм уу тийм. Тэгтээ татврыг нэмэхдээ түүний яаж нэмэх? Ямар юм шивтэй? За, буруу өрөөлтэй машиныг түр хориглоно гэж. Энийгээ түүл ямар юм шивтэй? Авцсан байгаа иргэд чинь дор яхад 3 жил ун машин, 4 жил машин аа. Тэрнээс? Тэрнээс хойш яхан гэдэг ч юм уу тийм. Заавал хугацаа тавьж өгс. Энэ чинь хүний амьдрал явж байгаа, хүний эдийн засгийн мөнгө санхүү явж байгаа. Одоо энэ эдийн засгийн үүд чинь хөдөлгөлтэй байгаа үед нь ороо зөвтөлтөнд дэмжиж чадахгүй юм бол одоо байгаа тэр нэрвэс болохгүйгээр энэ хэмжээнд нь тэг хаалт явах шүү дээ. Эдийн засгийн зөвлөх бодлого явуулах шүү дээ. Одоо яаж доош омчихгүй энийг нэг яг энэ хэмжээнд нэг зөвлөлөд авчрахгүй гэдэг эдийн засгийн бодлого хэрэгтэй. А төвжирлийг бол бууруулах ажлын том хэсэг үлдсэн юм. Хэрэгслийн хэрэгдүүл байгуулагтаа одоо ингэ байгуулна. Одоо нарийн бичгийн дараа орно хотын байгуулна. За их хурлын гишүүдээ зам тээврийн яам, байгууллагын яам зүгээр ингэ холбогдох яг улс суудлыг харуулад нэлээд том ажлын хэсэг байгуулад тэг хотод бэлдсэн нөгөө миний жогсаах гэдэг ирэмлэх гэдэг байгаа жоонууда төслүүдээ нэг аргачлалуудаа явуулах нэг төлөвлөгөөнүүдээ бол эренгэлж байгаа зүйл нэг хэрэглэхтэй том хэлийн зэрэгтэй танилцуулаад тэнд дээр шийдэл гарч байна. Хот санаачлагтай байна, хот мандалтай байна. А тэгвэл шийдвэр гарах төвшин бол том төвшөнд гарах хэрэгтэй. Их хурлын дэмжлэг бидний цаашгүй хэрэгтэй байна. Бидний засгийн газрын гүйс засгийн дэмжлэг агаар ус шиг хэрэгтэй байна. Хотын өөрийнх нь одоо зөв зохион байгуулалт гэдэг бол мандалтайгаар гарч ирж эн идэхэн дэмжлэгийг аваад ингээд хэрэгтэйх нь та тулхамж байгаа асуулыг өөрөө шийдтаа шийдэж гарах бүрэн боломжтой гэж хэлэв. Түрүүн бас та бас хэлжсэн хотын даргасан Батгүлийн тухайд бол ажил урагшилжсэн нь бол ийм санхүүтэй бас холбоотой гэдэг хэлжсэн. За тухайн үед бол гарч ирсэн олон нийт таалаг замгийн ихэр хүлээж авсан нь бол гэр хорооллыг орон сууцшуулах гэдэг хөтөлбөр байсан. За өнгөрсөн хугацаанд бол бас л одоо энэ дотроо маргаантайч гэдэг юм уу одоо арчилсан намын үйд хэрэгжүүлж исэн гэдэг утгаараа жоохон саад дотор байсан бах. Мадгүй энийг үргэлжлүүлэх ямар боломж байгаа даа? Яг нийслэл гэдэг нь. Зөвхөн гэр хорооллын дахин төлөвлөлтөнд дахин орон сууцшуулах хөтөлбөр гэр хорооллын дахин төлөвлөлт гэж жоохон жоохон нэршлүүд нь өөрчлөлт яваад байгаа болохоос биш. Тэр явсан 12 оноос шигэгдсэн ажил бол ингээл яг төрийн залгам чанараараа нэршлэн жоохон өөрчлөлтөөл ингээл яваал байгаа шүү дээ. Яваал байгаа. Нэршлэн өөрчлөгдсөн болохоос шүтэр тэрийг зогсоож байгаа, тэрийг боловж байгаа юм шүү. А яг энэ хүнчлийн хэрээр хүлээж ийж нэг үг бид дотооддоос их үсрэг босгох гадны зээл төслөм татах гадаадаас их үсрэг татах энэ болгоныг нийлүүлж өнөөдөр шин орон сууцны одоо энэ хорооллуудыг барих эргээд одоо нэг орлогод нийц орон сууц түрээслэлд өмчлөх хэлбэр түрээслэлд хэлбэрийн ийм орон сууцууд явж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ Улаанбаатар хотын өөрийнх нь төлөвлөлтийн асуудал 1976 онд Орсын одоо архитектор төр Бавакны хийсэн архитектурын төлөвлөлтөөр Улаанбаатар хот 600 мянган хүн амтай байна гэж ер нь үгэн цаа. Тийм. Тэгэхээр энэ ч одоо бараг 3 дахин болох гээд байгаа байхгүй юу? Замын даац, дээрээс нь ногоон байгууламж, нэг хүнд ногдох нь ямар байна? Дээрээс нь нэг хүнд ногдох барилгын метр квадратын хэмжээ нь яг стандарт нь ямар байна? Нэг хүнд ногдох эрчим хүчний хэрэглээ нь ямар байна? Нэг хүнд ногдох цэвэр усны одоо тэр литр секундын хэрэглээ нь ямар байна? Энэ болгоом чинь нөгөөш нарийн тооцоо дээр эдийн засгийн тооцоо дээр техникийн эдийн засгийн үндэслэлээр сууж өгжээч. Одоо шинэ ингээд
Сажизмын бид нөгөө барилгашлын төлөвлөлтийг мэдэн штэ. Хот байгуулт төлөвлөлтийг. Нэгдүгээр хороолдоход ямар сар бол байсан. Намаа хүүхд байхад 3 4-дүгээр хороол ямар сар бол байсан. Түүнээс хойш нэгтэршил механик өсөлт сайн сайхан амьдралыг хүсээд хот руу гарч байгаа иргэдэд буруу үх ямар ч арга байхгүй. Ямар ч арга байхгүй. Тэгээ бид нар зохицуулж чадаагүй. Хотын одоо стандартын төлөвлөлт явж ирсэн энэ алдагдсан. Юунаас болсон юм? Юунаас болсон? Энэ газар буюу одоо энэ газрын алба Улаанбаатар хотын энэ газар олголт буюу гэрчлэгээ бичдэг. Энэ сүүлийн процессыг эхэнд нь өгөөд эхэлсэн. Тэгэхээр энэ өнөөдөр шинэ зөвхөн хотын дарга ч юм уу хотын одоо жишээ нь тухайн үеийн захирагч нар газрын хөшөөлөлд олгосон эсвэл одоо хүн амд одоо ингээл чөлөөтэй амьдрах одоо нөгөө орсон шух хаягийн нөгөөд ингээд яваад байдаг гэдэг асуудлыг хүмүүс ойлгоод байдаг байхгүй. Үгүй энэ Монгол төрийн бодлого өөрөө дээрээсээ бодлого алдчихсан. Их хурл дээр нь шийдвэрийг гаргаж өгөөл. Засгийн газар дээр нь үйл ажиллагааг нэмжээл. Хот дээр нь энэ ажлыг цааш нь явуулах асуудал гарах байхгүй. Нөгөө төг боцоогоо 4 жилийн сонгуулийн циклтэй ингээд уялдаа авчихсан. Тэгвэл энэ болгоомж нь өөр ер нь бидний энэ зөвхөн хотын асуудал биш байхгүй. Их хурлын төвшөнд, засгийн газрын төвшөнд, орон нутгийн төвшөндөө одоо ингээд бодлого алдсан нь л одоо нэг жоохон алдаа гажуул юм одоо. Энийг одоо эргээд бүгдээрээ хүчээр нэгтгэж одоо ч юм уу хамтын хүчээр засах хэрэгтэй. Их хурлын төвшөндөө бид нар одоо үндсэн хуулийн нэмэлт өөртөө тагтсан байгаа тийм. Үндсэн хуулийн нэмэлт өөртөө төлөвлөгөөд хүчлэгдсэн байгаа учраас хараас нь одоо нэг жин тухай хууль ороод ирнэ. Улаанбаатар хотын нийслэл Улаанбаатар хотын тухай хууль байх уу? Эсвэл нийслэлийн эрх зүйн байлын тухай хууль дээрээс хуулиар оруулж ирэх. Хот тосгоны эрх зүйн байлын тухай хууль гээд 3 том хууль. Тэгээд араас нь дагалдах төр барилгын хот байгуулалтын тухай хууль мөн гээд энэ хууль эрх зүйдээ бид нар одоо мэрэгжлийн төвшөнд нь чадвартай сайн дараагийн ирээдүйн 30 жилийн эдийн засгийн тооцоо судалгаан дээр нь за нийгмийн салбар дээрээс нь одоо энэ бусад салбаруудын хөл дээр харжл энэ хуулиудаа явуулмаар. Шинэ хотоо өрөө татвараа төлрүүлж байгаа бол ятгатай тэр 320 тэрбумын ч юм уу 350 тэрбумын хот өөрийнхөө проблемыг шийдэхэд нь энд нь үлдээгээд өгөөч гэж. Одоо яг хуулиар зөвшөөрөх болсон. Одоо бол төсвийн хуулиар бүгд нэг авчих. Буцаагаад бүгдийн нэгдсэн төрийн сан дотор хийж байгаад буцаагаад хуваарилт. Тэр одоо Улаанбаатар хотын төсөв гэхэд хоёр аймгийн төсөвтэй нийлсэн төсвөр хүн амын чинь тал эдийн засгийн чинь 68%, мөнгөний эргэлтийн одоо жишээ нь 85%, аж ахуй нэгжүүд 130 мянган аж ахуй нэгжүүдийн 75% асуудлыг шийдгийж байна. Яаж шийдэх вэ? Тэгэхээр бид нар энэ хуулиндаа ач холбогдол өгөх гэдэг нь юу юм? Санхүүгийнхэн жоохон гацуудыг хэлэх гээд байна. Тэгээд дээрэс нь хотод одоо жишээ нь хурдлуулж байгаа тэр татварын одоо баацрыг хотод нь үлдээгээд өгөөч гэж. Би энийг бол 3 жил дараал цангийн амнаас гуйж байгаа. Хотод нь үлдээгээд өг. Батүл Баатрын үед яаж ирсэн? Орц намын эрх болж ирсэн засгийн газар бүрэн дэмжсэн. Бас амжилттай хот бол явсан. Яг тэрнээс дутахгүйгээр тэрнээс өргөн боломжоор өнөөдөр бид нэр хийх ёстой би хараад байна. Тэгжээж өнөөдөр бид нар хотын иргэн, тэгжээж би Улаанбаатар хотоороо бахархах, тэгжээж энэ одоо ажил амьдралаас зогсоож байгаа иргэдийн мань амьдрал. Энэ хот сая 500 мянган иргэдийн иргэдэд хүртээмжтэй байдлаар энэ төвшүү санхүү хөрөнгө оруулалтууд явах ёстой гэж бодож байна. Дундаас нь одоо ингээд каяд нь гэдэг шүү дээ сугалдаг ийм байж болохгүй. Газрын асуудал дээр ч гэсэн энэ газрын маптай холбоотой, хүлгэлттэй холбоотой асуудлуудын энийг өөрөө устгах хэрэгтэй. Хот гэдэг бол бидний гэр. Өөрсдөөсөө хулгай хийдэг юм авахгүй шүү дээ. Тэр хөгжлийн хөтөчөөсөө сая Гүрэлбаатар сайд руу албан хөсөлт явуулаад материалуудыг татаа авцсан байгаа. Ер нь тэр нөхөн гарцуудыг дээрэс нь одоо энэ туулын нэгдүгээр зэрэглэлийн одоо Баян зүрхийн төвчөөс эхлээд Сонгоны архын дөргийн нөгөө тойрог ба шүү дээ. Харихны нутгийн тойрог хүртэл гээж байгаа бас нэг нэгэн зэрэглэлийн 33 км зам байна. Хойдлоор одоо шинэ Сонгоны архнаас хойшоо гараад Долгоот дэд Баяншүүд дэд Чингэлтэйгээр Сүхбаатар одоо ингэ Баян зүрхээр орж байгаа. Гэр орол дундуур явж байгаа нэгэн зэрэглэлийн дөрвөн уршилтай замын одоо бас зургийн боломжтой байгаа. Техник уурчлсан техникийн дэмжих үйлчлүүд нас гарцсан байгаа юм билээ. Тэгээд нөгөөдөр бас танилцуулъя гэж байна. Ер нь гэр орол дундуур зам дэд үтцийг татчихвж ийж эн хотын төвгээр бол хоёрын ялгаа бид нар арилганаа хийхээс өөр ямар ч арга байхгүй. Тойроо дэвэл над чинь болохгүй. Тэгм учраас бид нар бол тэр Нью-Йорк хотч бай, Лос Анжелес ч бай, дэлхийн том хотууд бүгдээрээ тэр тухайн тэр одоо манайхаар бол гэр орол дундуур том том хурдны зам татчихж тэнд хөрөнгө оруулалт, төлөвлөл, санхүүгийн төв, хулгайны төв, дагсан бүх одоо нийгмийн асуулыг шийдсэн дэд үтцүүд бол
очсон байдаг шүү дээ. Түүхэн ерөөсөө тийм дэлхийн хотууд юм. Тэгэхээр бид нар бол тэрийг тоорч болохгүй, бид нар богино хугацаанд хурдан ийгэл гарах хэрэгтэй болж байна. Тэгэхээр бол мэдээж санхүү мөнгөний их усэр хэрэгтэй. Наад захын бид нар газар чиглэлтэн дээр яах. Ерөөсөө улсын хурал дээр очиж төсөв батлуулдаг, төсөв батлахад тойрог дээр одоо шинэ зургууд төсөөлөгөө тавиулдаг, эргээд боцоогоо төсвөөс татдаг. Яагаад? Шалтгааны юу юм гэхэлэр газар чиглэлтэн дээр мөнгө байна. Хоёр тэрбум төгрөг цэцэрлэгээ тавиулцдаг, газар чөлөөлтөн 3 тэрбум төгрөг болчихдог. Сайн зохион байгуулбал санхүүгийн их усруудыг яг зөв хууль ном зургийн дагуу яг хийгдэж байгаа ажлыг нь хөрөнгөнд татаа тавиад ирвэл энэ хүмүүсүүд бол ажлыг бүрэн хийж чадна. Би энэ бол ерөөсөө огт хэрэгэлцэхгүй. Хотод ч одоо бас ажлаа мэддэг энэ дэрэгт газар хэлцсэн алхам мэрэгчтэнүүд мэрэгчлэр ажиллаж байгаа сайн сайн хүмүүс зөндөл байгаа шүү дээ. Одоо бид л мэдхгүй байгаа бол биш. Төвнөөс бас зарим нэгэн дээр нь суучихсан жоохон вампир маягийн улсууд бол байгаа. Цус оргч нар. Тэр болохгүй байгаа улсуудыг бол ер нь хамгийн дөрөнд дөрөнд хариуцлага гаргаж байгаа бүр нь авах ёстой. Тэгжэж юм. Энэ төрлийн бомчтын байгууллагын нэр хүндийг унгаадаг, эрх баригч намын нэр хүндийг унгаадаг, хэсэг бүлэг хүмүүсүүдэнд нь одоо зоолдог, таргалдаг юм тий. Энэ байдлыг бол одоо эрс хална. Энийг бол байхгүй болгож ийж энэ олон компаниудын уруу тэний энэ ард иргэдийн өвшөлт байгаа амьдрал руу ер нь явах ёстой гэж. Юу нь бол зөв миний харж байгаа бол мөс зүсэл орхоос үүр ямар ч арга байхгүй. За ойрлоо үзэгчтэй. За 25 цаг мөдөлд хэлбэрийн тодруулга ярьслахаар за нийслэлийн засаг дарга бүгд Улаанбаатар хотын захирагч Сумын Озор оролцлоо. Хоёрдугаар зууны их үе буюу 1921-1936 онд Монгол улсад ажиллаж амьдарч байсан Дани улс